Эрхэм хүндэт үзэгчид ээ, эрхэм хүндэт наадамчид аа, Тулгуур төрийн 2235 жил үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээн мандуулсны 115 жил, Их Монгол улс байгуулагдсаны 820 жил, ардын хувьсгалын 105 жил, улсын тэргүүний галуу цумаас дөрөн гарсан Монгол улсын хөдөлмөрийн баатар гавьяатнууд онц бөгөөд бүрэн эрхт элчин сайдуудад хүндэтгэл үзүүлэх баяр наадмын хурдан азарганы уралдаан гарааны төхөөрөмжний араас нэгэн зэрэг эргэлээ. За, энэхүү азарганы уралдаанд газар газраас ирсэн 12 хурдан азарга бүртгүүлсэн. За, үүнд бол одоо Галуу сумын 5 дугаар өгийн уяач, аймгийн алдарт уяач Батжирийн Төл онгор азарга, Баянгор аймгийн Бөмбөр сумын залуу уяач Жавхлан бэлгийн хүрэн азарга, Галуу сумын 3 дугаар өгийн уяач Баттөрийн Соён пэр, мөн одоо Галуу сумын 1 дугаар өгийн залуу уяач Цэвэний Зэгэл азарга, Галуу сумын 2 дугаар өгийн залуу уяач Хүрэлбаатарын хүрэн, Галуу сумын 3 дугаар өгийн сумын алдарт уяач Буяннэмхийн бор азарга, Галуу сумын Үнэгтийн 3 дугаар өгийн залуу уяач Үнэрбаярын хээр халзан, 2 дугаар өгийн аймгийн алдарт уяач Төвшин жаргалын халзан азарга, Мөнхболдын ягаан халзан, Баянхонгор аймгийн Баянговь сумын алдарт уяач Төвшин ботын ягаан халзан азарга, Галуу сумын 2 дугаар өгийн залуу уяач Анхбаярын зээрд, мөн 2 дугаар өгийн залуу уяач Баттулгын зээрд гэсэн нийт 12 хурдан сайхан азарга энэхүү уралдаанд бүртгүүлсэн уралдаж байна. За, эрхэм хүндэт үзэгчид ээ, ардын хувьсгалын 105 жил, Галуу сумын 103 жил үндэсний их баяр наадмын хурдан азарганы өнгөн дээр Галуу сумын 3 дугаар өгийн уяач Мөнхболдын ягаан халзан, за бүртгэл дээр ягаан халзан гэж бичсэн байна. За, бор сумын азарга харагдаад байна. За, аман хүзүүн дээр Галуу сумын 3 дугаар өгийн уяач Өнөрбаярын хээр халзан азарга цаагуур аман хүзүүн дээр гараад ирсэн урагшилж байна. За, эргэн 3 дээр Галуу сумын 3 дугаар өгийн уяач Баттөрийн Соён пэр арин 3 дээрээ. За, эргийн 4 дээрээ энэ наагуур Баянговь сумын алдарт уяач Төвшин ботын ягаан халзан азарга. За, түүний цаана Галуу сумын 3 дугаар үгийн уяач сумын алдарт уяач Буяннэмхийн бор азарга шиг байна. За, энэ араас Галуу сумын Сүмбэр 2 дугаар үгийн уяач Буян тогтохын дэтэм халзан азарга нэлээн сайхан хөл эрчтэй орж ирж байна. Айргийн 6 руу орж ирж байна. За, түүний араас орж ирж байгаа энэ 3 азарганы өнгөн дээр Галуу сумын 5 дугаар үгийн уяач аймгийн алдарт уяач Батжирийн төл хонгор азарга ороод ирсэн. За, арын азарганууд бол нэлээн зайтай юм аа. За, энэхүү ардын хувьсгалын 105 жилийн улсын тэргүүний галуу сумын 103 жилийн үндэсний их баяр наадмын хурдан азарганы уралдааны өнгөн дээр Галуу сумын 3 дугаар үгийн уяач Мөнхболдын ягаан халзан азарга өнгөн дээр хэвээрээ. За, аман хүзүүн дээр Галуу сумын 3 дугаар үгийн уяач Өнөрбаярын хээр халзан азарга. За, энэ хоёр азарга бол гарсан цагаас одоо өнгөн дээр сайхан уралдаж байна. За, түүний араас Баянговь сумын алдарт уяач Төвшин ботын ягаан халзан азарга айргийн 3 дээрээ. За, ингээд өнгөний дөрвөн азарга бол нэлээн салсан, 100 м орчим салсан байна. За, сумын алдарт уяач Буяннэмхийн бор азарга айргийн 3 дээр ороод ирсэн. За, арын азаргануудыг нэг харуулад урагшилъя. За, айргийн 5 дээр энэ Буян тогтохын дэтэм халзан азарга айргийн 5 руу ороод ирсэн. За, түүний ард дээр аймгийн алдарт уяач Батжирийн төл хонгор азарга ороод ирсэн. За, нэлээн араас сайхан уралдаж айргийн 5 руу орж ирж байна. За, арын азарганууд бол нэлээн зайтай юм аа. За, өнгөн дээрээ нэг очиод бариан дээрээсээ харуулъя. За, ардын хувьсгалын 105 жилийн улсын тэргүүний галуу сумын 103 жилийн үндэсний их баяр наадмын хурдан азарганы уралдааны өнгөн дээр Галуу сумын 3 дугаар үгийн уяач Мөнхболдын ягаан халзан азарга өнгөн дээр хэвээрээ. За, аман хүзүүн дээр Галуу сумын 3 дугаар үгийн уяач Өнөрбаярын хээр халзан азарга. За, энэ хоёр азарганы дунд бол ёстой гал гарсан уралдаан болох нэ. За, ягаан халзан азарга бол одоо бариагаа олоод харчихсан урагшаа чих гатгаад л мөн сайхан эрчтэй урагшилж байна. За, ингээд азарганы уралдааныг одоо бариан дээрээсээ харуулъя. За, ардын хувьсгалын 105 жилийн улсын тэргүүний галуу сумын 103 жилийн галуу сумаас дөрөн гарсан Монгол улсын хөдөлмөрийн бааtruуд, гавьяатууд онц бөгөөд бүрэн эрхт элчин сайдуудад хүндэтгэл үзүүлэх баяр наадмын хурдан азарганы уралдааныг барианы зурхай дээрээс харуулж байна. За, азарганы уралдааныг Галуу сумын Үнэгтийн 3 дугаар үгийн уяач Мөнхболдын ягаан халзан азарга хол тасархай дөрвөлөө орж ирж наадамчин олныг баясгаж байна. За, аман хүзүүнд Өнөрбаярын хээр халзан азарга, айргийн 3-аар Буян тогтохын дэтэм халзан азарга орж ирж байна. За, ингээд эхний 3 азарга бол нэлээн хол тасархай орж ирж байгаа. За, айргийн 4 дээр аймгийн алдарт уяач Батжирийн төл хонгор азарга нэлээн сайхан араас уралдаж орж ирж байгаа. За, айргийн 5 дээр сумын алдарт уяач Төвшин ботын ягаан халзан азарга айргийн 5 дээр орж ирж наадамчин олныг баясгаж байна. За. За, манай үзэгчид өөрийгөө танилцуулж өгөөрэй. За, би Галуу сумын уяач Мөнхболд гэдэг юм байна. Энэ бор азарга болохоор Баянхонгор аймгийн Бөмбөр сумын алдарт байж самбуу хөрөлцөх гэж найз юм азарга байгаа юм. Би авчирж ирээ сайхан уралдаж түрүүллээ. За, бор азарганы удам өгшилч одоо сайн. Бор азарганы удам өгшил энэ Дорнод аймгийн Жижиг Баата гэдэг хүний унагаатай. Бор азарганы амжилтаас сүүлийн үед За, энэ том жижиг наадам олон орж байгаа. Олон орцсон. Олон орсон. Аймгийн наадам, аймгийн бүсүүдэд олон орсон. Ер нь гараа сайхан өнгөлөөл оролцлоо. Оо тий, гараасан цагаас сайхан өнгөлөөл сайхан оролдлоо. За, галуутынхандаа сайхан. За, тэгээ өнөөдөр баяр наадмаа тэмдэглэж байгаа энэ Галуутын ард түмэндээ баяр наадмын мэнд хүргэе. За, сайхан наадам. За, та За, сайхан наадам одоо авч. За, сайхан наадж гинөө. Сайхан наадцгааж. За, өөрийгөө танилцуулж өгөөрэй. За, би Баянхонгор аймгийн Галуут сумын залуу яаш. Бацаахан өнөр ирж байна. За, өнөр хоёрын хээр азарга нь одоо хэдтэй азарга байна? Энэ жил яаж орлоо? За, миний 7 настай азаргаа анхны уралдаа сумын ардын хувьсгалд нэг амаа үзүүлж 2 3 болсон. Тэгээ бага жижиг наадамд арай хэтрүүлсэн. Дорнод аймгийн Хүлэнпүр сум хангаатай. Энэ жил яаж оролдов? Энэ жил одоо анхны уралдаанаа л хийж. Тий, одоо нутаг жоон гантай тэгэл наадам болог гэж ардын сумын ардын хувьсгал болж байна. Аман хүзүүн дээр сайхан уралдлаа, тийм ээ. Тэгэлээ халзаа зэрэг аман хүзүү байна. Өдлөө аман хүзүүдсэн. Энэ жилд амжилтаа батгаж ахин аман хүзүүдлээ. За, тэгээ Галуут сумынхандаа сайхан баяр наадмын мэнд. За, тэгээд Галуут нутгийн зон олондоо хоёр наадмын мэнд дэвшүүлээд өргөн дэлгэр сайхан наадцгаагаарай гэж хэлье да. За, баярлалаа. За. За, сайн байцгаана уу. Сайхан наадцгааж байна уу. За, өөрийгөө танилцуулаад өгөөч. За, Баянхонгор аймгийн Галуут сумын 2 дугаар багийн аймгийн алдарт Төвшинжаргал гэж. За. За, халзаа зэрэг зээр талцаа зэрэг. Аа, дээр талцаа зэрэг миний Дэлгэр сайхан ахын унаган. Хаанах юм Дэлгэр сайхан? Зүүн юуны Төв аймгийн Дэлгэр сайхан гэдэг шүү дээ. Дэлгэр сайхан ахын унагаат. За, өмнө яаж Тэгээ Дэлгэр сайхан ахдаа сайхан хурдан буян өгсөнд нь баярлалаа гэж хэлье. Одоо өөрөө олон жил айраг төрүүлж байна. Эдний ардын хувьсгал төрүүлсэн. Тэгээ 2 3 айраг авсан. Энэ жилийн хэд вэ? Да сая хаврын бүс долоолоод төвийн бүсэд. Төвийн бүсэд. Тий, хавар. Тэгээ хойд лангаа бүсэд бас 6 гарлаа. Орсон. Хоёр тавигд одоо гурав дахь нь. Анхных нь. За, тэгээд Тэгээд нийт Галуут сумынхаа нийт наадам хийж байгаа ард түмэнд сайхан наадаарай л гэж хэлье да. Сайхан баярлалаа. Овг нэр нь хэний юм лээ өөрөө? Нямсрангийн Төвшинжаргал. Аймгийн алдартай. Тий. За, сайн байцгаана уу? Сайхан наацгааж байна уу? За, манай үзэгчдэд өөрийгөө танилцуулж өгөөрэй. За, би Баянхонгор аймгийн Галуут сумын 5 дугаар багийн аймгийн алдарт байсан Батжиргээч хүн байна. За, хонгор азарганы удам өгсөл. Миний хонгор азарганы удам өгсөл аав наран хонгор гэж сум аймагт бүсэд 5 6 уралдаа төрүүлсэн азарганы төл азарга ардын хувьсгалын наадмуудад айраг алдаагүй дагнаа сахиулаад миний хонгор азарга унаган азарга байгаамаа. Тэгээд одоо энэ ардын хувьсгалд айраг айрагдуулсандаа төл их баяртай байна. Өхөө ах нь одоо 60 хэдэн настай тэгээ 60 гарсан хүн морууяад азарга айрагдуулах сайхан байна. За, хонгор азарга нэлээд араас зүтгэсэн. Өө, араас зүтгэлээ салив. Тийм хөлсөн жоохон тэгээд өөрөө хөөрөөд бас хүүхэд мөхөд ахаргуул зүгээр ааш дээр тэгээд тэрүүндээ яагаад тэгээ яг хөө тэгтээ айрагчлаа. Сайхан зүтгээд ороод ирлээ. Монгол азарганы гайхамшигыг харууллаа. Тэгээ галуутынхаа ард түмэнд одоо энэ цөмөрөө сайхан наадаж дэлгэр сайхан зунтайгаа сайхан наадаарай л гэж хэлье да. За, баярлалаа. За, баярлалаа. За, баярлалаа. Дүү нартай ажлын амжилт хүсье. За, мэнд өөрийгөө танилцуулж өгөөрэй. За, намайг Баянхонгор аймгийн Баянговь сумын харьяат Төвшинбатын сандаг дөрж гэдэг. За. За, тэгээ Баянговь нутгаас тэгээд Галуут нутгийг зориод ирлээ. Азарга айрагдуулсандаа баяртай байна. За, Бор азарганы удам мөгшлөө. За, энэ ягаан азарганы удам мөгшил Говь Сүмбүр аймгийн Шивээ сумын Монгол улсын алдарт байж Гомсронгийн адиас өрөнгөч унгаат. За, амжилтаас нь ярил. Амжилт гэвэл Баянговь сумынхаа ард хувьсгалд 3 жил дараалж орсон байгаа. Соёл өрөө төрүүлээд гавчиг азарга айрагдаад нүдэнд долоотой азарга айрагдсан. За, энэ жилийн хэд дэх үе явж байна? За, энэ жилийн анхны уралдаан да. За, тэгээ сайхан энэ Галуут сумынхандаа. За, тэгээд Галуут сумынхандаа болон наадамч хоолндоо эрүүл сайн сайн бүхэн хүсээрэй. За, баярлалаа. Олон айраг тэр аваарай. За, баярлалаа. Та ч гэсэн ажлын өндөр. За, баярлалаа. За, баярлалаа.